Төрийн банк, бүрийн төсөл хамтран ховор амтдын зурагтай төлбөрийн эко-карт гаргана. Ховор амтдын зурагтай ховор карттай болоорой. Төрийн банк, эрсдэлгүй ирээдүйн баталгаа. За, хөрөнгө төслийн банк энэ жил 7 дахь жилдээ Монгол орныхоо зэрлэг амтд байгалийн өвөрмөст тогтцын тухай зураг авалтаа үргэлжлүүлж хүрээлэн амт ертөнцийн цовур нэвтрүүлгээ хүргэж байгаа. Энэ хугацаанд бид Төрийн банктай он удаан жил байнга хамтарч ажиллаж ирсэн. За, 2020 онд бид өнгөрсөн 7 жилийнхаа олон удаагийн явалт, олон удаагийн зураг авалт, олон удаагийн нэвтрүүлгийнхаа одоо үр дүн дээж болсон шилдэг 8 фото зураг бүхий Төрийн банкны эко-карт хэмээх шинэ бүтээгдэхүүн дээр хамтран ажиллаж байгаа. Тэгээ энэ зураг бүхэн ардаа түүхтэй, зураг бүхэн ардаа бас яаж авсан гэсэн хүндрэл бэрхшээл, бахархал, омогшил шингэсэн ийм зургууд байгаа. Тэгээ энэ зургууд маань зөвхөн телевизийн дэлгэц юм уу эсвэл ил захтлын нүүрэн дээр биш. Өнөөдрөөс эхлээд Төрийн банкны төлбөрийн картн дээр гарч ирж байна. Тэгээд хамтран ажиллаж байгаа Төрийн банкндаа дахин тадрагч илэрхийлж байгаа хүрээлэн төслийн өмнөөс илэрхийлье.